Манту драма үзүүлж байна. Өнөөдрийн онцлох үзвэр маань засаг баригч Ханхүүгийн өргөөнд болсон холион бантагийн талаар байх болно. Засаг баригч Ханхүү шинэ гүнжтэй хуримаа хийж байгаагаар кино маань эхэлнэ. Харамсалтай нь шинэ гүнж онгон биш байсан тул засаг баригч Ханхүүд сэрлөдөө өгч мансууруулад өөрийн шивэгчнийг өөрийнхөө оронд Ханхүүтэй дэр нэгтгүүлнэ. Энэ үйл явдлын дараа засаг баригч Ханхүү хил дээр бослог тарахаар явах бөгөөд гүнжийн оронд Ханхүүтэй дэр нэгтгсэн шивэгч нь шинэ янжин маань жирэмсэн торон хоригдож байгаагаар үйл явдал үргэлжилдэг. Үнэн хэрэгтээ торон хоригдож буй шинэ янжин нь гүнжийн өргөөний шивэгчин биш, харин гүнжийн аавын татвараас төрсэн эцэг нэгтэй дүү нь болж таарна. Шинэ гүнж торонд хоригдсон дүүгээ эхээр нь барьцаа болгож хүчээр хооллож, хүчээр өөрийн дураараа удирддаг болох нь эндээс харагдана. Торонд хоригдсон шээний ээж отож бөгөөд охиноо жирэмсэн болсныг мэдээд хүүхэд төрөх үеэр охиноо аваад зугтах төлөвлөгөө боловсруулдаг. Ингээд охин төрөх үед төлөвлөгөө ёсоор шинэ өргөөнөөс зугтана. Харамсалтай нь бүх зүйл буруугаар эргэж харамсалтай зүйл болдог. Шинэ залуу авахын ээж хэрцгийгээр алуулж хүүхдээ алдсан байх бөгөөд ийнхүү зугтаж явсаар эмсийн хүрээлэнд ирнэ. Ингээд эмсийн хүрээлэнгийн хамгийн алдартай дуучин Чимээ авхад бүсгүй маань шавь орох хүсэлт тавьснаар киноны эхний анги дуусна. Киноны үйл явдлыг сайтаар ороод үзээрэй. 11 дахь комментийн эзэн пэйж хуудсандаа комментоо скриншот хийж явуулаад бүх ангийг үзэх эрхийг аваарай.